За сайн байцгаана уу. За манай улсыг зорин хөрөнгө оруулахаар сонирхож буй та бүгдийн энэ өдрийн амгаланг айлтгая. За баярлалаа. 感谢欢迎来到蒙古国。За би хэрвээ хөрөнгө оруулагч өөрөө байсан бол хамгийн түрүүнд яг юу анхаарч үзэх вэ гэхээр тухайн улсын улс төрийн тогтвортой байдал, хөрөнгө оруулах боломжтой салбарууд, хууль, дүрм журм, зөвшөөрөл, ажлын хүч, өртөг зардал гэх мэт маш олон зүйлийг бол тодорхойлох байсан. Мөн тухайн улсын бодлого ер нь хаашаа явж байгаа вэ? Алсын хараагаа хэрхэн тодорхойлсон бэ? Ямар төрлийн хөгжлийн бодлогын баримт бичгүүдтэй бэ? Эдгээр бодлогын баримт бичгүүд нь өнөөгийн нийгэм эдийн засгийн нөхцөл байдалтайгаа хэрхэн уялдаж байгааг мөн харах байсан. Тиймээс та бүгдийн үнэтэй цаг хугацаа хэмнэж энэхүү сэдвийн хүрээнд ойлгомжтой багц мэдээлэл өгөхийг хичээлээ. За энэ слайдн дээр манай улсын хэрэгжүүлж буй бодлогын баримт бичгүүдийг үзэж болно, харж болно. За манай улсын алтан газрууд буюу урт хугацааны бодлогын баримт бичиг бол алсын хараа 2050 гэдэг. За энэхүү бодлогын баримт бичгээрээ бид хэд нэлээд амбицтай буюу Азтай тэргүүлэх 2050 он гэхэд Азтай тэргүүлэх улс болох зорилт тавьсан. За энэхүү зорилтын эхний 10 жилийн үе шатыг шин сэргэлтийн бодлогоор дамжуулан хөгжүүлэхийг хичээж байгаа. За шин сэргэлтийн бодлого маань 2021 онд батлагдсан бөгөөд алсын хараа 2050 эхний 10 жилийн зорилтыг биелүүлж эдийн засгийг хязгаарлаж байгаа 6 хүчин зүйлүүдийг багцлан 94 хөгжлийн төсөл 103 үйл ажиллагаа болон хуваасан. За энэхүү бодлогын баримт бичиг нь хэрэгжээд бараг талдаа орж байна. Эдгээр 6 сэргэлтийн хүрээнд та бүхэн маш олон мэдээлэл авсан байх. За шин сэргэлтийн бодлогын зорилтыг ер нь яаж тодорхойлсон бэ гэхээр Харвардын их сургуулийн тооцоололоор бол гаргаж авсан байгаа. За 2030 он гэхэд дотоодын нийт бүтээгдэхүүнийг нэрлсэн байдлаар 120-оос 150 их найд төгрөг. За нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүнийг $12,000 хүргэх. Мөн ингэснээрээ дундаж давхаргыг тэлж ядуурлын түвшнийг 15% хүргэнэ гэсэн нэлээд амбицтай зорилтыг бол дэвшүүлсэн. За энэ зорилт маань ер нь хэрэгжээд яаж явж байна? Бидний амьдрал дээр ингээд хэрхэн бууж байна гэдэг зарим макро эдийн засгийн тоо баримтаас харж болно. За гадаад худалдааны эргэлт буюу гадаад экспорт импортын хэмжээг аваад үзэхэд сүүлийн 10 жилд манай гадаад худалдааны эргэлт экспортын хэмжээ 3 дахин нэмэгдсэн байна. Мөн дотоодын нийт бүтээгдэхүүн 3 дахин өссөн. За мэдээж экспортын хэмжээг дагаад импортын хэрэглээ бас өссөн байгаа. За дотоодын нийт бүтээгдэхүүн нэрлсэн үнээр бол 80 их 80 төгрөгт хүрч сүүлийн 10 жил бараг 4 дахин тэлсэн үзүүлэлттэй байна. Мөн бас нэг харахаар сайн үзүүлэлт бол нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн $6,800 хүрч за манай улсын олон жил гацаад байсан буюу бид нар нөгөө нэг lower middle income англид байсан. Энээс гараад upper middle income буюу дээгүүр дундаж орны тоонд бол орсон байгаа. За сүүлийн график дээр болохоор гадаадын шууд хөрөнгө оруулалтыг бас салбараар авч үзэж байна. За энэ нь болохоор гадаадын хөрөнгө оруулалтын орох урсгалыг бол салбараар авч үзэж байна. За энэ 90% нь уул уурхайн салбарт орж ирсэн байна. 2024 онд нийтдээ $4.1 тэрбум бол орж иржээ. За манай улсын эдийн засгийн хувьд бол мэдээж уул уурхайн салбараас бол хамааралтай. Гэхдээ уул уурхайн салбараа түшиглээд эдийн засгаа солонгоруулахаас өөр арга бол байхгүй. Тиймээс орж ирж буй уул уурхайн орлогоо зөв удирдан зөв салбарт дахин ингээд хөрөнгө оруулах ингээд шаардлагатай юм аа. За өмнө нь бид илүү хязгаарлагч хүчин зүйлүүдтэй анхаарад
байсан бол одоо болохоор одоо тухайн улсынхаа өөрийн давуу тал бид нэр ер нь яг аль салбартаа анхаарах хэрэгтэй юм бэ? Цөөхөн бөгөөд чанартай гэдэг салбартаа хүчээ хаях ер нь бол шаардлага үүсэж байна. Тийм учраас гадаадын хөрөнгө оруулалтыг сайн татаж одоо татсан ингээд дэлхийн жишг улсуудыг судлаад ингээд үзэхлээр нэг ижил зүйл бол ажиглагдсан. Тэр нь бол ихэнх нь эдийн засгийн хөгжлийн зөвлөл буюу Economic Development Board-д байна. За эдийн засгийн хөгжлийн зөвлөлийг хамгийн амжилттай хэрэгжүүлж байгаа улс бол Сингапур улс юм. Сингапур улс нь бүр аль 1961 онд ерөнхий сайдын ажлын албаны мөн дэргэдээ болон сангийн хамны харьяада эдийн засгийн хөгжлийн зөвлөлийг байгуулсан байна. Ингэснээр ерөнхий сайд нь өөрөө ахлаад мөн төр хувийн хвшлийн төлөөллүүдийг удирдах зөвлөлтөд оруулаад ингээд явсан байна. За энэ хугацаанд мэдээж нэлээд амаргүй байсан. За эдийн засгийн зөвлөлийн үйл ажиллагааны үр дүн бол 1961 онд байгуулагдсан. Гэхдээ 1970 онд 70-аас 80 онд бол үр ашгаа өгч үр дүн нь бол гарч ирсэн. За 1970-ад оныг 1980 онтой харьцуулах юм бол дотооддоо үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн 3 дахин нэмэгдсэн. Мөн энэ хугацаанд татсан гадаадын хөрөнгө оруулалт бол 4 дахин нэмэгдсэн юм сайн үзүүлэлттэй, эерэг үзүүлэлттэй байна. Мөн ерөнхий эдийн засгийн хөгжлийн зөвлөл нь илүү одоо хөрөнгө оруулагч талуудыг хэрхэн татах уу, мөн яг ямар салбарт хөрөнгө оруулах нь зөв бэ, мөн ингээ хоорондын харилцааг нэмэгдүүлэх тал дээр илүү уян хатан бодлого хэрэгжүүлж ажилласан. Мөн гадаадын хөрөнгө оруулалтыг одоо сайн татж байгаа байгууллагууд, хувь байгууллагуудтай болохоор ингээ грант олгох хэлбэрээр ингэж явж маш сайн үр дүнгээр авчирсан байна. Мөн Бахрайн улсын туршлагыг бол судалсан. За Бахрайн улсад бол эдийн засгийн хөгжлийн зөвлөл 2000-ад оны эхээр бол байгуулагдсан юм байна. За ингэхдээ бас мөн гадаадын хөрөнгө оруулалтыг хэрхэн татах уу? За гадаадын хөрөнгө оруулагчтай хэрхэн харилцах уу? За нэг цонхны үйлчлэгийг яг яаж сайн одоо бий болгох уу тал дээр энэ дээр хүч хаян бол ажилласан. Мөн Бахрайн улсын эдийн засгийн хөгжлийн зөвлөл нь болохоор худалдааны одоо яамныхаа дэргэд байдаг бөгөөд мөн Бахрайн улсын ерөнхий сайд нь өөрөө ингээд ахлаад явд юм байлээ. За ингэснээр Бахрайн улс нь тухайн бүс нутагтаа санхүүгийн үйлчилгээний одоо хаб мөн тухайн бүс нутагтаа юм дата центрийн ингээд хаб болсон юм амжилттай үр дүнтэй байна. Мөн Руанда улсын улсад бас эдийн засгийн хөгжлийн зөвлөл 2008 онд бол байгуулагдсан. Ингэхдээ 8 одоо төрийн байгууллагууд буюу яамдууд ингээ хамтраад нэг цонхны үйлчилгээ, нэг цэгийн үйлчилгээг бол эхлүүлээд ингээд гадаадын хөрөнгө оруулалттай оруулагч нарт яаж одоо нээлттэй болон зөв зэгцтэй байдлаар мэдээлэл өгөх үү энэ тал дээр маш сайн хамтарч ажилласнараа одоо Афрактивдээ одоо бизнес хэрхэн одоо сайн хийх үү энэ индексээр бол тэргүүлсэн. Мөн 2009 оны байдлаар одоо 2.4 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалтыг бол татаж чадсан ийм туршлагатай байна. За манай улсын хувьд бол эдгээр улсуудын жишээнээс суралцаад 2025 оны 2 дугаар сарын 12-нд засгийн газрын тогтоолоор эдийн засгийн хөгжлийн зөвлөлийг бол ерөнхий сайдын ажлын албаны буюу ерөнхий сайдын харьяа байгуулагдсан. За манай эдийн засгийн хөгжлийн зөвлөлийн гишүүдийг энэ слайднаас харж болно. За эдийн засгийн хөгжлийн зөвлөлийн тэргүүнээр ерөнхий сайд өөрөө ахалж ажиллаж байгаа. Мөн дэд дараагаар болохоор асуурын ган хувийг улсын хурлын гишүүн бол ажиллаж байгаа. За манай зөвлөл маань одоогоор 39 байгууллагын одоо төлөөлөл буюу төрийн байгууллагууд
яамдын сайдууд дээрээс нь хувийн хэвшлийн одоо Монгол дотоодын хөрөнгө оруулагч хувийн хэвшлийн томоохон төлөөллүүд мөн их сургуулиудын судалгаа шинжилгээний хүрээлэнгүүдийн нэгтгээд ийм платформыг үүсгэсэн. За эдийн засгийн хөгжлийн зөвлөл буюу эдийн засгийн хөгжлийн зөвлөл төв нь бизнес хөрөнгө оруулалтын таатай орчныг бүрдүүлэх, эдийн засгийг төрөлжүүлэн хөгжүүлэх чиглэлээр шаардлагатай судалгаа шинжилгээ хийх, мөн салбарын оролцогчдын үйл ажиллагааны одоо уялдааг ингээ хангах, мөн мэргэжлийн дэмжлэг үзүүлэх үндсэн одоо үүрэгтэй. За манай эдийн засгийн хөгжлийн зөвлөл маань ерөнхийдөө ингээд 3 одоо хэсэгт хувааж болно гэж ойлгож байна. Нэгдүгээр эдийн засгийн хөгжлийн зөвлөлийн хуралдааныг тогтмол зохион байгуулах. За эдийн засгийн хөгжлийн зөвлөлийн хуралдаа маань ерөнхийдөө бол 2-7 хоногт нэг удаа зохион байгуулагч байгаа. Ингэснээр одоо хувийн хвшил болон төрийн байгууллагуудын ингээ хамтралыг дэмжсэн ингээд талбар юм. За энэ зөвлөлийн хуралдаанд ингээд янз одоо төрийн худалдаа авалтын тухай хууль, хөрөнгө оруулалтын тухай хууль, одоо татварын тухай хуулийн ингээд хэлэлцүүлэг ингээ явагдаж байгаа. Тэгэхээр энэ дээр болохоор яг ингээд хувийн хэвшлүүдийнхаа дуу хоолойг илүү сонсъё. Тэднийхээ саналыг одоо энэ худалдааны танхимаар дамжуулаад ингээд бүрэн хүлээж авах юм боломжтой юм платформ байгаа. Мөн одоо Монгол улсын хөрөнгө оруулалтыг дэмжихэд суурь судалгаа хийх мөн мэргэжлийн дэмжлэг үзүүлэх юм энэ дээр бас ажиллаж байгаа. Энэ нь одоо юу гэхлээр татварын хуулинд яг ямар өөрчлөлт оруулах вэ? Мөн төр хувийн хвшлийн тухай хуульд одоо яг ямар өөрчлөлт оруулах вэ? Энэ нь ингээд хөрөнгө оруулагчдыг яаж илүү татах вэ гэхэл энэ дээр цаана мэдээж суурь судалгаа бол явж явах шаардлагатай. За дээрээс нь болохоор ингээд хөрөнгө оруулагчдыг яг ингээд Монголд ингээд хөрөнгө оруулагч ороод ирээд яг хаана хандах нь тодорхойгүй байдаг. За эдийн засгийн яамд хандах уу, эсвэл уул уурхайн яамд хандах уу? Одоо энэ тодорхойгүй байдлыг илүү ил тод ойлгомжтой болгохын тулд одоо нэг цонхны үйлчлэгийг хэрхэн сайн хийх тал дээр одоо эдийн засгийн хөгжлийн яамны худалдаа хөрөнгө оруулалтын агентлагтай ингээд хамтарч сайтар ажиллаж байгаа. Одоо нэг цонхны үйлчлэгээр явсан нь илүү ойлгомжтой, мөн цаг хугацааг бол хөрөнгө оруулагч талаас бол хэмнэх юм аа. За тэгээд дэлхийн ертөнц бол мэдээж асар хурдтайгаар өөрчлөгдөж байгаа. Тийм ч учраас Монгол улс ч гэсэн ингээд энэ өөрчлөлтөөс юусоо хоцрохгүй бас одоо дотоод ингээд орчноо ингээд бэлэн болгож ийж одоо бие бүрдүүлж ийж гадаадын хөрөнгө оруулагчдыг бол татах бол мөн боломжтой болно. Тиймээс эдийн засгийн хөгжлийн зөвлөл бол энэ дээр бол маш их үүрэгтэй амбицтай бол ажиллахаар бол байгаа. Тийм учраас хөрөнгө оруулагч нартаа хэрвээ та бүхэнд ямар нэгэн асуудал ингээд тулгарч байвал ингээд бидэнтэй ингээд холбоо тогтоохоос битгий ингээд айгаарай. Бид нэр илүү нөгөө нэг яг ямар одоо байгууллагатай холбоо тогтоож өгөх үү, энэ тал дээр ингээд зууршлал маягаар ингээд ажилланаа. За Монгол улсын хувьд бол ингээд ер нь хөгжих боломжтой ингээд хэд хэдэн салбарууд байдаг. Мэдээж бол эрчим хүчний тархамал их үүсвэрүүдийг одоо бий болгох, сэргээгт эрчим хүчний үйлдвэрлэл, экспорт мөн нэмэн үртэх шингэсэн үйлдвэрлэл, мөн мэдээллийн технологи, дата центр байгуулах гэх мэтчлэн юм дэлхийн одоо хөгжилтөөгөө хөл нийлүүлэх юм салбаруудыг бол хөгжүүлэх бүрэн боломжтой гэж бол харж байна. За тэгээд хөрөнгө оруулалтыг бол төр гэхээсээ илүү хувийн хвшил бол илүү одоо оруулж ирэх хэрэгтэй. Тийм учраас ингээд төрийн хувьд бол тэр орчныг ингээд илүү зөөлж өгөх, тэр ингээд боломжоор ингээд хангаж өгөх тал дээр бол бүрэн ажиллах боломжтой байгаа. За та бүхэнд ажлын амжилт хүсье. Жүний гомзоо шүнги. Тэгээд энэ манай байгууллагын
Facebook болон вебсайтууд байгаа. Энэчнээс манай эдийн засгийн зөвлөлийн хурлын мэдээллийг тогтмол хүлээн авах мөн шинэ мэдээллүүдийг хүлээн авах бүрэн боломжтой. Баярлалаа. Улс иргэд сайн дэх эдийн засгийн зөвлөлийн шинэ зэрэг явуулсан